Энэ хэрэглэх газрын даргаас асуулт асуумаар байх юм. Яг энэ хэрэглэх сайдын төсвийн багц дээрээс энэ шинэ хоршооны хөгжлийн нэгж гэдэг энэ нэгжтэй холбоотой асуулт асууя. Тэр шинэ хоршооны хөгжлийн нэгж гэдэг нь байна уу? Аа за. Энэ шинэ хоршооны хөгжлийн нэгж гээд ийм газар байна. Тэгээ одоо ер нь энэ шинэ хоршоо бол юу болж хувирсан бэ гэхлээр малчид зээл авсан, хэдүүлээ нийлээд нэг юм хоршооны бичиг баримт бүрдүүлээд авсан зээл бол дийлэнхдээ юу болсон бэ гэдгийг орон нутгийн гишүүд бүгд мэдж байгаа. Авсан зээл пүрүс машин болсон. Авсан зээл хүүхдийн сургалтын төлбөр болсон. Авсан зээл заримдаа хэдэн мал болсон. Дийлэнх нь хурдан морь болсон шүү. Хэллээ сая машиныг пүрүс 30 болсон. 20 болсон тийм. За одоо тэгэхээр энэ 4.4 тэрбум төгрөг тавьсан юм шиг байна. Шинэ хоршооны хөгжлийн нэгж гээд. За тэгээд энэ нэгж одоо өнгөрсөн хугацаанд юу хийсэн, одоо юу хийх вэ? Эргээд над малчид чинь тэр зээлийг төлнө. Хэрвээ одоо ямар нэг байдлаар эхнээсээ тавихдаа л энийг өөр зорилгоор юм уу, сонгуулийн санал худалдаж авах зорилгоор ч юм уу тавиагүй юм бол энэ угаасаа зээл учраас төлөгдөнө. За ингээд өртсөн зээлээ яаж төлөх вэ? Одоо энэ дээр судалгаа байна уу? Энэ зээл үнэхээр тэр шинэ хоршоо гээд анх ярьж байсан чухмал Монгол улсын хөдөө аж ахуй малчдыг сайхан болгоод хөгжлийн шинэ шатанд гаргана гээд байсан тэр зорилго руугаа ядаж нэг алхам дөхсөн үү? Энэ тавьчихсан байгаа мөнгө юунд зарцуулагдах вэ? Ямар зорилгоор, ямар юу хийдэг газар юм, ямар зорилгоор тавьсан юм? Ямар үр дүн өгөх юм гэсэн ийм асуулт байна. За, Алтангэрэл гишүүний асуултанд ажлын хэсгийн 5 номерын микрофон шадар сайдын ажлын албаны дарга Батбямба. Гоё тий. За. За тий. За Батбямба шадар сайдын ахлах зөвлөх бөгөөд ажлын албаны дарга Батбямба байна. За Алтангэрэл гишүүний асуултанд хариулъя. За өнгөрсөн хугацаанд Монгол улсын хэмжээнд нэг жил гаруйн хугацаанд бол 10 гаруй мянган шинэ хоршоо байгуулагдаж нийтдээ 850 орчим тэрбум төгрөгийн зээл олгогдсон байгаа. За зээлийн зориултыг бол бид нар бас судалж үзсэн. Энэ судалгаанаас үзэхээр бол нийтдээ нийт олгосон зээлийн 60 орчим хувь нь бол үржлийн мал одоо зориулагдаад бусд нь бол одоо бусад зориултуудаар ингээ олгогдсон байж байгаа. За өнөөдрийн хугацаанд зээлийн гэрээний дагуу бусад одоо зээлийн эргэн төлөлтийн байдалд бид нар бас дүн шинжилгээ хийгээд явж байгаа. Яг графикаараа нийтдээ 98% төлөлттэй явж байгаа өнөөдрийн байдлаар. Тэгэхээр бол энэ зээлүүд бол одоохондоо бол эрсдэлд ороогүй байгаа гэж хэлж болно. За өнгөрсөн жил засгийн газрын сая одоо засгийн газрын тогтоолоор засгийн газар болоод их хурлын шийдвэрээр үндэсний хороодууд татан буугдсан. За энэтэй холбогдуулаад шинэ хоршооны хөгжлийг хангах одоо уялдааг хангах үндэсний хороо татан буугдсантай холбогдуулаад нэлээд асуудал яригдсан. За энэ хүрээнд энэ шинэ хоршооны үндэсний хорооны ажлын албыг бол бас татан буулгах асуудал яригдаад энэ олгосон зээлийнхээ одоо эргэн төлөлт бусд одоо зорилгыг одоо хангуулах үүднээс шинэ хоршооны хөгжлийн нэгж гэж тухайн үед яг томьёолж байсан. Одоо бол шадар сайдын ажлын албанд энэ ажлын албаны хүмүүс одоо харьяалагдаж ирээд энэ 9 сарын 1-ээс ингээд үйл ажиллагаагаа явуулаад эхэлж байна. За 4.5 тэрбум төгрөг юунд зарцуулахаар төлөвлөж байгаа гэхээр за урсгал зардал цалин хөлсөд бол нэг 2 сая арай хүрэхгүйтэй төгрөг зарцуулна. Үлдсэн 2 сая нь бол 90 сая нь хоршооны одоо хоршоог хөгжүүлэх, бойжуулах, хоршооны одоо хоршоонд элсэн орсон малчид тариаланчдыг одоо бас одоо мэдээллүүдээр хангах, гадаад дотоодын хэрэглэгчидтэй холбох, худалдан авагч нартай холбох, сургалт мэдээллийн үйл ажиллагаа зохион байгуулах, бүсчилсэн болоод бусд хөгжлийн бодлогоотойгоо уялдуулж авч явахад зориулахаар ингээд тавьчихсан байж байгаа. Бүх зардлууд бол гүйцэтгэлээрээ холбогдох сангийн яам болоод хэрэглэх газрын төрийн сангийнхны одоо хяналтын дагуу одоо санхүүжилтэнд хийгдээд явж байгаа ийм байдалтай байгаа.